За, Фукуока аялал бас аав ээж баяраа цэгийгч инкүш ээж бид чи 2024 онд төгсөлд байсан баха. 10 сүүлд 13 дөрвөлөө явцсан байсан. Болцсон байсан. Их гоё аялсан. За, энэ аав далаад дор шумбцсан явж байна аав битээр. Ананд одоо энэ Фукуока руу нисэж байгаа аялал. Аа, энэ буудлынхаа доор үлээний цайгаа ууж байна. За, сафари амтны өрөөлөн дээр ирсэн. Энэ их гоё амтны өрөөлөн байлаа. За, ээж цэвэгч аа гурав харагдчихэв. Сафари болохоор амттууд нь ингээд торон дотроо явж ингээд байгальтай их гоё юм байлаа. Яг торон дотроо биш ингээд амттууд нь гоё хоорондоо явж идэг юм шүү дээ. Махчаа амтд нэг дороо, зэлэг амтд нэг дороо, өсөн төжилт нэг дороо. За, энэ айгу том бар явж байна. Арслан бар явж байна. За, хярс байна. Сафаригаар их гоё явсан юм бид тийм. Тэмээ хэр бол харагдаж байна. За, тах хярс тах тэр нэг торон дотроо. За, зэлэг амтд нэг торон дотор явж. За, манайхан жоо ядарчжээ. Имперлийн үдэнд аа. За, энэ Монгол хоолны газар. Манай дээр хуушур үтсэ. Нэг сайн хуушур үтсэн шүү өдр. За, яаж юм Имперлийн үдэнд байгаа хөшин. Оройн нэг үзүүлбэр үзүүлээд. За, ингээ 2024 оны төгсгөл дээр ирсэн байна. Ам гахад 3 3 4 Фукуока аяллаа багийнхаа орой ингээд За, бид нар оройн нэг сайхан сууж нэг шорлог идэж нэг ганц хоёр хапиа ууж альжаалаа тайлсан байгаа. Маргаашсан баг ёо. Маргаашсан баг юм гэж байна. Хүүхдээ онцлуулчаад ингээд King of Seafood гэдэг газар ирсэн байна да. Ингээд халгаал идэх. Та юу байна? Аа, чирээ гэж байна. Эхнэр ихтэй байна. За, бид хэд ингээ бөөнөр усан баг дотор сайхан тоглосон. Өдөржингөө тоглосон гэсэн баг дотор. Шавьяага хандлт тоглосон хүүхдүүд л. За, зэнгч чурга гэж байна. Усан парк дотор аквариум байсан. Аквариум байгаад шинэ жилийн Крисмсийн үеэр болсон болохоор ихгүй. Шинэ жилийн арга хэмжээнд их гоё олон явж байсан. Аквариум дотор явцсан гэдээ явж байна. За, Мирамай Ястмэлхий монголчууд ер нь бүгд л ш очт юм билээ дээ. Одоо энэ гурван арал гэдэг нь аялал зохион байгуулалт юм лээ. Тэгээ аяллаа мөрж байна. Аа, Мишель хоёр сууж байна. За, Батнаа, Баяна. Батнаа энэ бүрэг унтах чинь унтаад яваад байсан. За, манай буудлын гадаа байдаг юм. Сан бас байна. Буудлын гадаа болохоор энэ том басид болохоор их гоё юм лээ. Өдөржингөө тоглоод хүүхдүүд. Батнаа анд хоёр одоо амьсгагаа төхөн удаан хөрчхөөсөө үзлээ. Ананд яллаа. За, 12 сарын 31-ний орой шинэ жилийн хүлээн авалт бид өдөр шинэ оноо хамт гаргах гад. Орой хоолнд орчин. За, ээж, цэгийгч, болроогийн ээж, Батнаа, Ананд, Баяна, Ануун дээр харагдаж байна. Мишель харагдаж байна. Эдгээр хүүхдүүд шейк уугаад томчууд нь болохоор шампанскиг буудуулж болсон байгаа. Ананд харагдаж байна. За, тэгээд бид бөөнөр явсан. Болроо, Энэрл, Инкүш, Баяраа. Манай буудлын гадаа их аюу гоё орчинтой. Тэгээ шинэ жилийг аюу гоё хамтдаа тэмдэглэсэн бөөнөрөө. За, ингээд 25 он гарч ах шиг нь. 25 он гараад шампанскиг буудуулаад. Энэ 12 сарын 31-ний нэг оройн 20 цаг авцаа. Тэгээд хэсэг бүлэг залуучууд нь оройн Вьетнам дахь монголчуудын шинэ жилтэнд явсан байгаа. Одоо болохоор ах настай болон өөр хүүхдүүд маань энд уулзсан. За, эрчүүд томчууд нь шампанскиг барьсан. Хүүхдүүд нь шейк барьсан, ингээд шинэ оноо гаргаж байна. За, ингээд 25 аялал маань ингээд болсон.